Колтолон Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч цахиагийн хэлбэгдөрж бүрэн хүний цэргийн дээд цол тэмдгээр шагнах зарлаг гаргалаа. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч цахиагийн хэлбэгдөрж батлан хамгаалах яамны төрийн нарийн бичгийн дарга бригадын генерал Загцөрөнгийн Болдбаатарт хошууч генерал цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагч цагдаагийн хуранда Баянмөнхийн Бэлэгт замун Монгол улсын хил хамгаалах ерөнхий газрын дарга хилийн цэргийн командлагч хуранда Шаргуугийн Лачин завнарт бригадын генерал цолыг тус тус хүртээлээ. Шинээр цол хүртсэн генералууд мөрдсөө зүсний дараа Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч цахиагийн хэлбэгдөрж араабар төгсөн. Ерөнхийлөгчийн зүгээс хошууч генерал болсон батлан хамгаалах яамны төрийн нарийн бичгийн дарга Болдбаатарыг салбарын шинчиллээ сайн хийхийг үргэлжлээ. Монгол улсын зэвсэг түвшин төрд 34 жил зэтгэлээ байлтагчаасаа генерал хүртэл энэ албыг хааж байна. Тэгээ өнөөдөр Монгол цэргийн баярын өдөр Монголын дээд офицерийн цол хошууч генерал цолыг авсан да. Хязгааргүй баяртай байна. Энэ өдөр мөн Монголын бүх иргэдэд цэргийн алба хааж байгаа хүмүүс, зэвсэг түвшнийхээ бүх хүмүүс Монгол цэргийн цогтой халуун баярын мэндийг хүргэе. Замун бригадын генерал цол хүртсэн цагдаагийн ерхий газрын дарга Бэлэгтэд Монголын цагдаагийн алба маш чухал газар. Улсынхаа хуулийг хэрэгжүүлж, нийгэмд шударга ёс бэхжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг тул хичээн ажиллахыг захилаа. Манай төсвийн олдсоо боломжоос хамаарат бидний янз бүрийн шинчил, хуулийн хэрэгжилт, хамгийн гол нь шинээр батлагдах хуулиуд хүлээгдэж байгаа ийм мал юм байгаа. Зүгээр наан нь бол бид өөрсдөө боломжийн хэрээр одоо байгаа нөхцөл болцоонд тулгуурлаад энэ жилийн 13 оны төсөвд бол засгийн газараас нэлээд байгууд төсөв баталж өгсөн. А энэ хэмжээгээр бид нөөс бол бүх шинчиллээ, бүх салбарт өөрийнхөө системийн хэмжээ хийнэ. Хил хамгаалах ерхий газрын дарга Лачин завд хилийн зэргийн ажил алба сайн явж байгаа. Гэхдээ үүргэ улам сайн хэрэгжүүлэх үүргийг ерхийлэгчин зүгээс өглөө. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар зэргийн дээд цол хүртсэндээ их баяртай байна. Энэ цолыг хүрснээр цаашд өнөөдөр албаа улам одоо хариуцлагатай байж төрөөс хилийн дарга баримтлах бодлогыг улам үйл тогтоомжтой хилийн болго байгуулгад хэрэгжүүлж улсын хилийг алшуулахын байдлыг хангах ийм одоо хариуцлагатай үүрэг хүлээж байна гэж бодож байна. За цол гардуулах ёслолын дараа Монгол Улсын ерхийлэгч Захиагийн элбэг дөрж Монгол цэргийн баяр гэдэг бол Монгол төрийн түүхтэй салшгүй холбоотой. Цэргээрээ дамжуулж Монголын төр хүчтэй байж, хууль нь хэрэгжиж, эх орон ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ биелүүлж ирсэн сайхан уламжлалтайг онцлон тэмдэглэлээ.